Одоо баялаг бүтээгчдэд тулгараад байгаа асуудал бол ер нь цаг ямагт нэг л хийж бүтээж байгаа баялаг бүтээгчдэд байгаа цагт бол ингээд асуудлууд бол үргэлж биднэрт тулгарч явдаг. Одоо ялангуяа сүүлийн нэг жил хагасын хугацаанд бол ковидын хөл хорой нас хамааралтайгаар баялаг бүтээгчдийн үйл ажиллагаанд бол маш их зүйл нөлөөлж байна. За одоо ингээд захимаар үйлчилгээ явуулах боломжтой салбарууд маань аль хэзээ нэг одоо ингээд цахим руу шилжиж орсон байдаг. А гэтэл яг одоо ингээд үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүст бол бас энэ хөл хорой цар тахлын үе бол нэлээд хүнд тусаж байгаа. Тэгээ энэ үед бол баялаг бүтээгчдийн холбоо маань огт зүгээр суулгуугаар одоо ингээд бидний одоо үйлдвэрлэгчд баялаг бүтээгчдээ олон нийтэд таниулах чиглэлээр нэвтрүүлгүүд маш сайн хийж одоо түгээж байгаа. А дээрэс нь бас нөгөө төр засгийн бодлого шийдвэр гаргагчдад нөлөөлөх тийм өглөөний уулзалтуудыг, хурал чуулганыудыг, семинар форумуудыг маш сайн зохион байгуулж байгаа. Тэгээд ер нь бол баялаг бүтээгчдийн хувьд бол одоо ингээд сорталчилгаа дэмжлэг болон төр засгийн бодлогын дэмжлэг бол маш чухал байдаг. А түүнээс биш одоо бүх баялаг бүтээгчд бол өөрөөсөө л хийдэг ажлуудыг бол яаж ижгал хийгээд ингээд яваа зөвцүүлээд бич чаддаг. А гэтэл гівч хийгээд байгаа боловч одоо түүнийг нь таньж мэдэх хэрэглэгчгүй бол дээрэс нь төр засгаас ингээд бодлогын дэмжлэггүй бол зээл маш хязгаарлаг юм болдог. Тэгэхээр энэ тал дээр бол баялаг бүтээгчд олгоно маш сайн дэмжиж ажиллаж байгаа. А тэгээд дээрэс нь одоо ингээд 2015 онд холбоог анх үүсгэн байгуулснаас хойш одоо өнөөдрийг хүртэл бас сэтгэл зүрхээр ингээд холбооныхоо гишүүдийн гоо хоолой болж бас ингээд ажиллаж исэн нөхдөө сайн холбооныхоо 5 жилийн өгөр төрийн дэд одон медалаар шагнуулсан. Одоо тэгээд тэдгээр хүмүүсийн танд миний бие багтаж бас ингээд төрийн дэд алтан гадас одонгоор шагнуулсандаа маш их баяртай байна.